За сайн байцгаана уу? iOS 17.6 апдейт бол гарсан байна. За энэ хүү апдейт нь iPhone 13 Pro Max дээр iOS 17.5 суусан байхад үйлдвэрлэлийн системийн хэмжээнд болохоор 846 мегабайттайгаар болтой гарсан байна. Үйлдвэрлэлийн системийн код нь 21G80-аар гарсан байна. За тэгээд апдейт хийхээс өмнө утсан дээрх сул зайн 174/96 гигабайт байсан бол апдейт хийсний дараа 175/5 гигабайт болж өмнөхөөс бол одоо сул зайн арай ихссэн байна. Settings рүү ороод доошоо гүйлгэх чад privacy руу ороод за тийм location layer дараа доошоо Siri гэдэг сонголтын дээр та нар орох юм бол 3 дахь шин сонголт орж ирсэн. Ask next time or when I share гэдэг сонголт ол орж ирсэн. Apple TV Plus дээр Major League Soccer-ыг одоо subscribe хийж хэрвээ үздэг бол iOS 17.6 апдейт хийснийхаа дараа Major League Soccer-оор одоо жишээ нь Lionel Messi-г үзчих юм бол тухайн тоглолтуудын хан тийм үү шууд хайлайтуудыг тоглолтын дундуураа шууд ингэж одоо үзэж болдог болсон юм байна. Энэ нь бол одоо sports category дотор нэмэгдэж байгаа айгүй гоё тийм sports сонирхогч, хүлэмж сонирхогч, Major League Soccer-ыг үздэг хүмүүс одоо Messi-г дэмждэг хүмүүсийн хувьд одоо айгүй гоё шинэ апдейт бол ингээд орж ирж байгаа юм байна. За энэ хүү iOS 17.6 нь бол одоо мэдээллийн аюулгүй байдлын маш олон сайжруултуудыг ол оруулсан. За тэгээд хэдүүл Apple-ийн сайт руу ороод танилцъя гэх юм бол бүгд бол гараад ирнэ. За хамгийн ихэнд бол Apple Mobile File Integrity гэдэг хэсэг дээр орж ирсэн байна. За Core Graphics дээр орж ирсэн байна. Core Media дээр байна. DYALT дээр байна. Family Sharing дээр байна. ImageID дээр ингээд 3 4 байна. За үйлдвэрлэлийн системийн чухал хэсэг болох Kernel дээр ингээд 2 орж ирсэн байна. Live XPC дээр 1 орж ирсэн байна. Phone дээр байна. Photos Storage дээр байна. Sandbox дээр ингээд 2 байна. Shortcuts дээр 3 4 байна. За Siri дээр хүртэл орж ирсэн байна. Siri дээр ингээд 3 орж ирсэн байна. Voice Over дээр орж ирсэн байна. WebKit дээр бас ингээ 3 4 орж ирсэн байна, 5 байна, 6 байна, нэлээд ол орж ирсэн байна. Web kit гэдэг бол одоо App Store, тий iTunes Store-ийн ард ажиллаж байгаа хэсгүүд дээр бол одоо орж ирсэн гэсэн үг. За тий additional recognition гэдэг хин хин ямар тусалж байгаа үзүүлсэнийг Apple-ийн зүгээс ингээ талхаж байгаа бол илэрхийлсэн байна. AirDrop хэсэг дээр бол одоо lens тусалсан байна. За settings хэсэг дээр бол Joshua тусалсан байна. Shortcuts дээр одоо хин гэдгийг нь бол хэлээг байна. Ямар ч нэг ямар нэгэн судлаачд одоо орж ирч одоо shortcut хэсэг дээр тусалсан байна. Benchmark ононы хувьд энэ хүү iPhone 13 Pro Max. За CPU хэсэг дээр болохоор single core score нь 2270, multi core score нь 5562 оноо авчээ. За GPU хэсэг дээр болохоор 20834 оноо авсан байна. За та нараас хүсэлт нь юу вэ гэхээр хэрвээ та нар гар утсаа iOS 17.6 үйлдвэрлэлийн системлүүг хэрвээ апдейт хийсэн бол та нарын ямар гар утсан дээр батарей болон ажиллагааны хувьд хэр байна вэ гэдэг коммент хэсгээр бичиж бол бусдаа бол хуваалцаарай. Намайг үздэг хүмүүстэй зориулж Discord сервер бол нээсэн. Тэгснэрээ та нар хоорондоо юм бичих боломжтой болсон байгаа. Тэгээ BB-ийнтэйгээ гоё нээлттэй бол харилцаж агараа. Тэгээ Discord маань нэгдхийг хүсвэл description хэсэг дээр линкийг нь тавьсан байгаа. YouTube суваг маань membershipтэй болсон. Тиймээс намайг үзэж дэмждэг хүмүүс өөрсдийн сонголтоор member болж намайг дэмжих боломжтой болсон байгаа. Энэхүү iOS 17.6 апдейт ер нь бол iOS 17-ийн хамгийн сүүлийн том апдейт байж болцсохгүй гэж бол ерөнхийдөө бол таамаглаж байгаа. А гэхдээ одоо намар одоо ер нь яг 1 сарын дараа ойролцоогоор 1 сарын дараа iOS 18 гарна. За тэрнээс өмнө яг iOS 17.6-ыг гарч магадгүй. А эсвэл одоо ойрын 1-7 юм уу, ойрын 1 юм уу 2-7 оног дотор iOS 17.7-ийн developer beta 1 бол гарч магадгүй. Гэхдээ энэхүү iOS 17.6 сүүлийн апдейт байхыг бол хэлж бол үүсэхгүй. Тэгээд нэг онцлог нь яг юу болж байна гэхээр өмнөх жилүүдийн iOS 16 болон iOS 15-д дээр одоо зарим нэг iPhone нь үлдчихсэн бол энэхүү iOS 17-д үлдчихэж байгаа нэг тийм төхөөрөмж бол одоо байхгүй. Шууд iOS 17 суух боломжтой бүх утсууд iOS 18 сууж байгаа учраас iOS 17 цаашдаа бол апдейт гарахгүй 17.6 сүүлж апдейт байх л магадaltaй байна. За тэрнээс гадна яг одоо хэрвээ та нар iOS 17.6-ыг апдейт хийгээд утсны нийлээ асуудалтай байвал яг одоо энэ бичлэгийг үлдчихэж та iOS 17.5-ыг бол downgrade хийх боломжтой шүү. За тэгээд миний бичлэгүүд донд downgrade аллаа одоо заавал байдаг. Хэр үнэхээр асуудалтай байвал доошоо ол одоо суулгах боломжтой байх шүү. Яг одоогийн байдлаар. Хамгийн сүүлийн чухал асуулт болох одоо апдейтийн зөв юм уу, буруу юм уу гэж асууж байгаа. Энийг дандаа батарейны өнцгөөс нь бол ярьж явдаг. За ер нь бол бас хэдийн хангалттай хугацаа өнгөрөөгүй ч гэсэн бас хөөрхөн олон одоо репортуудыг олж чадсан байгаа. За ерөнхийдөө бол апдейт хийгээд огт хэрэггүй шүү гэдэг нь би хоёрхан iPhone-ыг олсон. iPhone 11 бол энгийн iPhone 11 гэдэг болон энгийн iPhone 13 загварууд дээр 17.5-ийг харьцуулахад яалтчгүй одоо мууцсан гэдэг репорт олсон. За тэгэнгүүт ер нь бол зүгээрээ ер нь өмнөхтэйг яг адилхан байна гэдэг бол iPhone дээр болохоор хоёр дахь iPhone SE олж ирж байгаа юм байна. За тэгээд
эсрэгээрээ бүр апдейт хийх хэрэгтэй шүү, сайжрах юм байна, өмнөхдөө харьцуулахад сайжрах юм байна гэдэг утсан дээр iPhone 10R, энгийн iPhone 12, энгийн iPhone 15 бол орох нэ. За тэгээд батарейны одоо батарей барилтны хувьд, харин батарей хэлтний хувьд одоо унах магадлалтай бол мэдээж хэрэг байгаа. Үйл систем апдейт хийх болгонд батарей хэлт унах бол магадлалтай. За тэгээд саний яг энэ бичлэгэнд ашиглагдсан iPhone 13 Pro Max-ийн хувьд бол одоо батарей хэлт нь яг хэвээр үлдсэн, айлтгүй мэн. Харин яг хүний хэрэглэнээс амарна. Гэхдээ зүгээр репортуудыг танд танилцуулж зүгээр ярий гэвэл iPhone 15 Pro Max, iPhone 15 Plus гэдэг энэ хоёр загварууд дээр тус бүршлийн нэг нэг хувь бол унсан юм байна. iOS 17.5.1-ээс iOS 17.6 хэрэг апдейт хийвэл. За тэгээд ямар ч хэсэн дүгнэлт одоо яхад бол юм ээ. Тэгээд ерөөсөө хэрэггүй шүү гэдэг iPhone дээр бол хоёр iPhone хэрэг та нар үзэгч нар дунд iPhone 11 болон iPhone 13 барьдаг хэрэглэгч нар байвал энэ хувь апдейтийг бол битгий хийгээрэй. Яг тухайн үйл систем дээр үлдээрэй гэж бол одоо зөвлөхөр байна.